За өнөөдрийн хичээлийн үед болохоор би Ночи team л тоглох байгаа. За бичлэг эхлэхээс өмнө лайк болон subscribe дараагаарай. Дараа бичлэгэнд орцгооё. A few moments later. За, world руугаа ороод ирлээ гэсэн чинь хойно ямар ээ ямар энэ аккаунтууд. За, эндээс эхлээд уншъя. Ночийн team л бүтээсэн л гэж. Drop God Dingot хэлсэн үү? Ingot гэсэн энэ чинь дан gold байна хөөе. Энэ чинь дан gold байна гэж чи ingot унгаах юм шүү ingot. Яарч gold ingot гэж ingot үл ingot гэж. Тэр тийм биш ээ. Энэ чинь юу гэдэг? Нооч яаж юмш барихаар энэ ийм аймар бэлдэг байна тий. Одоо би чи өөрөө орлоо шүү дээ гэсэн чи. Ха? Яа, юу хоёулангаа унгаах юм бах та. Тийм л. Ээ, уйлцсан. Одоо яах вэ гарыг. Уйлцсан, одоо яаж гарах юм? Үгүй би үхье л та. Цусны живж гинэ. За, одоо тэгэхээр чи яах вэ? Би тэгээ түгжээд юм уу? Би өөрөө олж үзье та. Оо, ingot маань байж л. Үшин хаагдаач. Аа, энийг авах юм уу? Хаагдаач. Сэлээч. Эшгүй. Хүү? За, ингээд одоо юм өгч байгаа юм чи одоо creative mode оор нооч дотор юу байрлалыг харцгаая. Аа, өслөө юу survival гэсэн юм. За, энэ найзын тал гэсэн юм биш. Яг. Юу ажиллаж шүү. Нөгөөх нь энэ янзаа энэчээс ингэж дамжиж яваад авдрал орлоо. Авдрал нөгөө нэг алт байгаа. Нөгөө алтаараа дамжиж ийшээ явангуут энэ дээрээс нөөх нь холбогдоод. За, одоо энэ яаж уйлаад байгаа? Аа, газалтаа ороо. Биш. За, spectator болъё. Spectator. Нөөх маань байна. За, энүүгээр холбогдоод явчих. Энэ миний живсэн юм байна. Аа, энэ нөгөө ерэн доор нийт газар байна тий. За, одоо шиг creative mode. За, дотор нь иймэрхүү л байна. Энд чинь уулан дээр ингэнийгээ барьсан юм биш үү? Night биш ээ. Нөгөө нүд маань хаав нүд. А, энэ нүд нөгөө нүд маань. Нүд мөн тухай. Одоо ингэж яаж асаах вэ? Аа, энэ. За. Ус маань энэ. Хайл нүдийг харъя л та. Нүдийг харъя, нүд нүд нүд. За, тэгвэл одоо гарч ил харах дээ. Хэдүүлээ. Нүд нь нэгдсэн үү? Үгүй байна. Зүйл залхуу хийж таас. Аа, энэ талын юу? За, бараг бүгд нь асаачихсан байх аа. Үгүй, нүд нь ярьсан нэ. За, дэлбэллээ энийг гэхгүй яа. За, ерөнхийдөө модоо дуусгах юм бол тэгээ дэлбэлчтэй ш. Зүгээр хэрэггүй юм байна. Үгүй, хэрэггүй гэж нь. Note Minecraft-ын бүтээгч Notch Template темплээс темплет дэлбэлцгаа ихгүй. Энэ чинь хамар нийл юу илээ? Аа, үгүй, сахлаа. Юу вэ энэ одоо? Аа? Хүмүүс тавьчихсан. Тэгсэн юу? Ямар их чадтай гэсэн энэ чинь өөр юм л. Minecraft-ийн бүтээгчийн тоглоом биш. Яа, зүгээр чи энэ л да. Хуваацсан байдаг нас. Энэ аралдаа бас бүр аргагүй л наачаар л юм да. А энийг яахангуут ингээд дээшээ чулуу болгочоод тэ энэ ч байгаа чулуу авсан юм биш аа. За, тэгээд гисэн чи хажууд village байдаг нас юу вэ? Village бүр юу ч болгоо хэцүү биш дээ. Хүн амьтан байна уу гэж одоо юу вэ? Энэ усыг хараач, энэ ус юу вэ? Яа, одоо яа энэ чи ямар их чи алдаа нь болоод байна. Тэгээ энэ арал үрээ тэгшхэнд хуваацсан байт. Нас ганц уул хуваах гэж бүр ингэсэн биш үү бараг хөөе. Тэгээ ийм нэ. Өөр гой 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 юм байна гэхгүй. За, Spectre доор Vincent Vincent юу вэ? Үгүй, Minecraft тоглоог бүтэн нэг жил хагас болцсон юм бүр явж байна би. Гэж хамгийн сүүлд чинь нэг 23 онд л Minecraft бүр elite player байсан ш. Прикол макро бүр хийгээд. Ингэж яваад үсрэтлээ ингээд нэг үсрэл дээр хоёр тийшээ харж блок тавьж явдаг байсан шүү дээ. Би бүр 23 онд бол одоо юу ямарч тоглоогоор удаж байна. За одоо Spectre. За удахгүй тэгээ элит болох байл үү дээ. Йоо! Брахман. Энэ одоо юу яатсан одоо? Яг тэр наа чи темплийн доор хөөе. Аа юу илээ чи? Аа тэмээ тумаан юу илээ? За мэдэхгүй зургийг оруулчих. Нэр бишээ нэрийг нэг чи тавьжээ. Тэр байдаг нас. Гэхдээ чи 2121 дээр орж ирээ эцтэй. Энэ ч нэг бүр 110 18 18-аас орж ирсэн байх. За өөр гоё юм юу вэ? Ус Усан далайгүй. Voice сэдв байхгүй юу? Байхгүй юу? Байхгүй юу? Байхгүй мөн байхгүй юу? Diamond. Diamond. За нэр би удахгүй юу нэ? Өөр нэгсэн хаалгаар world. За одоо энэ тэмдэглэжлээ да. Би ганц тэр юу Ender Pearl дээр оролдогыг л бүрэн тэнч үзсэн. Энийг бол өстө үзээгүй. Энэ чинь нөгөө нэг энэ доош шидэж оронгоо ороод нөгөө нэг хөдөлгөж чадахгүй. Хөдлөөж алдаг малдаг гэж юм таашлаа би нэг дуулсан юм бэ. Энэ ямар юмтай төрөлттэй. Аа нөгөө шинэ skeleton биш. Skeleton. Шинэ skeleton биш. За. За тэгээ энэ хүртэл үзсэн үзэгч нартай баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа. Лайк болон subscribe дараарай.